Сайнгүй харагдаж байгаа шиг. Юу? За, би юу ярих гэлээ. За, би маргааш тунгааштай ярьж ич байна. Энэ олон хүүхдүүд чиний ээжийнх нь чанар. Тавиач. Тэр бүгд Аваач дээ. Одоо би виза авчгаад. Яг гэдэг би. Маргааш. Тэвчээр тунах хэрэгтэй. Би чи атгах шүү дээ. Энийг хэд бараа хийцгээрэй. Энэ нэг юм өнөөдөр унтсангүй тийм. Ээжээ, турхчлаа энийг. За, сайн би хоёр амнаас. Бид нэг гэр бүл шиг царай. Амар хэцүү за. Яа. Намайг ажлаа хийж байхад намайг тайван орхих хэрэгтэй. Энд юу ч хийж болохгүй. Зөвхөн намайг л дагах ёстой. Намайг бурхан гэж бодох хэрэгтэй. Тэгээд би гэр бүлдээ тайван байдлыг хамгийн түрүүнд авчрах болно. Энэ түрүүнд би хэзээ ч 11 цагаас өмнө эрт босохгүй. Тэгээд чи би чамд ер нь юу Яа та. хийж бэ? Дүг аваа. Энийг нохоо. Баяр нохоо. Энийг одоо усанд оруулаад яаж оруулах? Нэг ачуураа энийг нөхөөс. Чи амьдралын урт хүрээсээ мөнгө төлнө. Чи 70-ыг нь, бид 30-ыг нь. Яа та. Би чиний товч намтрыг чинь маргааш гаргаад өгье. Би чамд ажил олно. Юу? Цагаан ажлын албанаас чиний тухай асуух байх. Би чамайг хүүхэдтэй зэрлэгээр харьцах, хүчирхийлэлд эсэргүүцэж байгаа гэдгийг мартаж болохгүй. Хэрвээ бидэнд ямар нэг юм болвол би чамайг алах болно. Удирдлагын ахиад амар орно. Сайт. Чи Google дээр ороод одоо хайгаад Миний ээж нь 6 сартын гэдгийг мэдэж байгаа биз? Би дараа жил насанд хүрнэ. Би чинь орох гэж байгаа шүү. Надтай зэрлэг харьцаж болохгүй. Ойлгосон уу? 10 сард яадаг шалгалт малгалт гэдэг. Чи зүгээр анги мангаас хүнээр яриад. Бол.